эрхэнд чинь чиирдэй байна. Харь газар оргонсон гэмтэтгэдүүдийг баривчилж, газрын 8 хууль бус лицензүүдийг хурааж, ардын хүүхдүүдийн алдагдсан боломжууд, бизнес эрхлэгчдийн авч чадаагүй зээлүүдийн нууцыг зарлаж, оймсонд нуусан валют, орон гэртээ хураасан долларууд илчлэгт хийг бид харсан. Шүглийн дуу бидэнд ч мөн адил сүудрээ эргэн харж гэмээ ухаарах боломжийг олгож байна. Авилга гэдэг алс холын зүйл биш. Өөрөөсөө эхлэн өөрчлөх ёстой дэргэд байдаг дээрэм байж. Та харьяалын бус сургуульд хүүхдээ оруулах гэж хавь ойрын хүмүүс рүүгээ утас цохиж байсан уу? Газрын зөвшөөрлөө гарахгүй утгаар нь ганц суудаа туслаач гэж нөхдөг хүчилсэн үү? Адилхан өвчтөө өчнөн хүмүүсийг хөдлөрөө түлхэж, аав, ээж, ах дүү нартаа эмэлгийн ор оочргүй олж өгч байв уу? Танилдаа 5 цаас атгуулахыг гар цайлгаж байгаа энгийн үзэгдэл гэж хар багасаан харж өссөн үү? Энэ бүхэн та биднийг авилгыг анзаарахгүй, сонсохгүй өнгөрөх сохор дүлий, хээл хахуулын үрийг тарихч, сүргийг үржүүлэгчд болгож байж. Шунлын бууны эсрэг зогсох, шүглийн дуу улам чангарч байна. Сарын ажлууд цагийн дотор амжиж, цалингаа аваад бидэнд үйлчлэх үүрэгтэй хүнд сурталтнуудыг царайчлах хэрэггүй, амар болж байна. Авилгалд дасах хэрэггүй, шүглүүлээж, авилгын эсрэг нэгдий.